За, өдрийн мэнд төргий. Уужим цэг инфо Ирландын бас нэг үзэсгэлэнтэй газар ирчээд байж байна. Миний ирсэн байгаа энэ газар бол Ирландын одоо алдартай бас нэг уул байж байна. Нэр нь болохоор Benbulben гэдэг. Өөрөөр бол Ширээ уул гэж одоо нэрлэдэг. Орой нь бол тэр чигээрээ хавтгай. За, эндээс нь ингээ харах юм бол ийм одоо сүрлэг хадан ийм хавцал ирмэг бүхий ийм одоо уул байж байна. 500 м одоо өндөр хэсэгтээ бол 500 м өндөртэй уул байдаг юм байна. За, яг энэ уулны эсрэг талд тэр талд бол Атлантын далай одоо энүүхэн энд бол харагдаж байгаа. Тэгээд ер нь Даблин хотоос нэг галт тэргээр бол 2 цаг гаруй хугацаанд яваад ирдэг ийм гоё газар байна шүү гэж хэлмээр байна.